ялгааг таадаж хэлээдэг гэж. Тэр мааны дээвэр дор шудраг усэрнэ гэсэн ойлголт угаасаа байхгүй. Хүний эрх. Хүний эрх бол бүрч үгүй. За. Худлаа. Тэр бол сты худлаа газар. Тэгэхээр бол тэнд дэжтэй бүх сүмсэх, долгинох мөнгө төлөх. Хиний хитэн дөрвөр худалдаж авах. Ямар алтан тушаалыг хитэн тэр бумаар хитэн зуун саяар худалдаж авах гэдэг л асуулт өгдөг юм бил. Тэр л гол үндэс нь үнэлэмж юм бил. Тоодо Монгол ардын намаас гарсан юм чинь хин ямар алтан тушаалыг хитэн тэр бумаар авсан бол тань мэдчихэж байгаа зүйл байна. Баярмс. За яг хөө зүгээр энэ бол юу шүү. Энэ хин нэг нэг бол гүтгэж ямар нэгэн байдлаар үндэслэхгүй юм ярьж байгаа юм бол биш. Энэ бол маш их баримттай. Нотлохотоо гэрчтэй юм зүйл. Юу хоёр эмэгтэй дэд сай томилсон. Сайн. Хоёр эмэгтэй дэд сай томилсон. Тэгэд бол одоо намынхын нийгмийн ардчлал эмчлэгчдийн холбооны ерөнхийлөгч нь өдөр цөлийнхаа гишүүдийг цуглуулад хурал хийсэн. За тэр хурал нь бол илүүтэй тийм церемони маягийн хурал байсан л да. Өөрө тэгж зохион байгуулсан байл ингээ хоол унт хийгээд одоо энэ тусгаар тогтнолын ордонд Нэмдоржийн ресторант хоёр давхрт нь байдаг. Одоо нөгөө байр түрээслээд үнэгүй байр түрээслээд 300 сая төгрөний юугаа төлөөд суудаг тэр сайдын яг хүүхдийнх нь юм байлээ. Хүүхдийнх нь юм байлээ. Хүмүүс Нэмдорж их ч ирдэг юм байлээ. Тэгээд тэр хүний ресторант тусгаар тогтнолын хоёр давхрт ресторант ингээ уулзалт хийсэн л дээ. Хоолундаар дайлаад. За тэгэхэд бол миний дэргэд яг миний хажууд одоо Ньюсимэний захирал Тэмүүлэн сууж байсан. Бас ганц зөр хөвлөхнийг уртсан байсан. Тэгэд оюун орол дарга бол юу хийж ийлээ л дээ. Танилцуулах хийж ийлээ, мэдээлэл хийж ийлээ. За одоо төгөндөө байгаагүй амжилт бид нар гаргалаа. Хоёр эмэгтэй дэд сайдтай боллоо гэд. Тэгээд одоо өдөр зөвлийн гишүүдийн Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал эмэгтэйчүүдийн холбоонд төлсөн мөнгөний тоог одоо танилцуулж байна лээ. За ингээд 1-р номерт нь бол одоо энэ уул уурхан одоо энэ эрдэс баялагын дэд сайд болсон эмэгтэйн нэр жагссан 168 сая төгрөгийг одоо намэгт хандуулсан өгсөн гэж. 2-р байранд нь одоо энэ боловсролын дэд сайд болсон ундармаа. За би ямар ч хэлсэн дээр 168 саяг бол зөв сонссон гэж яг тэгжэл сонсоглож авсан. За дараах нь 89 сая илүү нэг тийм хвцаа тоогжсэн. За тэгээд тэр өдөр зөвлийн гишүүдийн эмэгтэй гишүүдийн төсөн мөнгө бол ингээд доошоо явж ил. За би хүртэл тэнд одоо тэр татварын хэмжээнд 5 сая төгрөг. Өдөр зөвлийн гишүүний татварын хэмжээнд 5 сая төгрөг. Тэгээ татвар нь бол ингээд хүчээр бол авдаг угсаа ав гэдэг ингээд авдаг. За тэгтэл тэ татварын хэмжээнээсээ ил одоо төлсөн, илүү гаргаж төлсөн. Маш олон эмэгтэйчүүд гэсэн 10 хэдэн сая, 20 хэдэн сая. За тэг хамгийн дэдлэх нь 168 сая гэдэг. Тэгээд ингээд энэ хоёр дэд сайдыг одоо болгосон, энэ хоёр эмэгтэй дэд сайдыг одоо болгосон гэдэг ингээд ярьж байгаа юм л да. А гэхдээ бол одоо төлсөн мөнгөний тэр хэмжээ хөрөнгө мөнгө төлсөн одоо бол одоо үнэхээр гол шалгуур байсан гэдгээ хүлэн зөвшөөрч байсан. Тэгэхээр та бол төлөв. Яг хөө энэ нэг бол ингээд би нам дотор бол ярьсан л да ингээд намын өдр зөвлийн эмэгтэйчүүд энэ асуудалд маш их хэмзэлсэн байна лээ. За ялангуяа өдр хуучин гишүүд нь одоо нийслэлийн засаг даргын орлогч цогцолмоо эд нар нэлээд эмзэглчихсэн бүр дэд сайд саул эд нар бүгд эмзэглчихсэн одоо дэд сайд цолмон эд нар маш эмзэглсэн байсан бүгдээрээ маш эмзэглсэн байсан их ууралсан ч байсан. Тэгээ бид нар урд нь Монгол Ардын те намын тэр эмэгтэйчүүдийн байгууллага нь муу ажилтдаг байсан байж болно. Гэхдээ мөнгө гэдэг юм хизээч биднэрийн гол шалгуур байгаагүй. Ер нь эмэгтэй хүнд мөнгө шалгуур байдаггүй гэдэг. Тэгээд тэгээ ярьжсэн бид нар бүгдээрээ тэр асуудлыг намын нарийн бичгийн дарга нарт бол тавьсан. Ялангуяа одоо тэр намын эмэгтэйчүүдийн асуудлыг хариуцсан нарийн бичгийн дарга байгаа. Хэвлэл мэдээлэл эмэгтэйчүүд олон нийтийн асуудал хариуцсан
саран гэрэл гэдэг юмхтэй. За тэр бол бас аюу тийм хайтаах юмхтэй л л да. Үнэхээр тийм бас өөрөө хэвэл мэдээллийн байгууллагын лидер юмхтэй. Тэгээд бас хэвэл мэдээлэл ширгэний нийгмийн байгууллага шүү дээ. Тэр утгаараа бид нар тэр хүнтэй бас аюу сайхан харилцаад асуусан л да. Их олоолаа асуусан. Ганц бич олон юмхтэй ч асуусан. Юу болж байна гэдэг. Бид нэрийг одоо мөнгөөр нь жагсаах юм бол одоо хин нэр дэвш хэрхэ аваад хин нэр дэвш хэрхэ авахгүй юм те мөнгөөр нь жагсаах юм бол одоо яаж бид нар устэр хийх юм бэ гэдэг ингээд маш олон асуудлыг бол тавьжсэн л да олон хүн нэр асуудлыг тавьжсэн. Тэгээд яг хөө энэ ил зарлаад хилэн талангуу ярьсан л асуудал шүү дээ. Энийг бол би хэнийг нэг үтгээгүй тэр улдар зөвлийн бүх эмгтээчүүд энийг мэдчихэж байгаа. За тэр бол бичлэг хийгдсэн тэр үед бол за тэгээд тэмүүлэн захирал бас Юусын миний тэмүүлэн захирал тэн сууж исэн гих мэтчлэн ийм асуудал. За энэ асуудлыг би бас ингээд намын хүрээнээс халиад ярихад бол би өөр авилгалтаа тэмцэх газар олон нийтийн зөвлөлийн гишүүн хүн. За энэ бол тэгэхэд бол энэ бол зүгээр л өөрөө авилгалтаа тэмцэх газар үг хангалттай шалтгаан. Энэ бол кейс гэж ингэж ярьж исэн. Тэгэл гих мэтчлэн бол тэнд ийм л улс төр ирнэ явдгийн шүү дээ. За тэгэхээр хоёулаа институттык албагт. За тэгэхээр ер нь босоо чөлөөг бол хүмүүс их залгаж асуулт асууж байна. За хамгийн гол нь 2012 оны сонгуульд та нэр дэвшхүү. За нэр дэвшвэл би дааж нэр дэвшхүү. Альсвэл Монгол Ардын хувьсгалт намаас нэр дэвшхүү гэдэг ийм асуултыг одоо хүмүүс голлон асууж байгааг танд дуулгая. За мөн тэгээд ер нь Эрдэнэт хотоос таны танил Болдоотар гэж хүн холбогдсон. За тэгээд Монгол Ардын намаас гарсан үйлдэлийг чинь бол дэмжиж байгаа шүү. За тэгээд цангаа одоо цаашдаа битгий хуврагаарэ гэдэг ийм зүйлийг асуусан. За мөн Монгол улсын хилээс мөн холбогдож за шудраг үннийн үний дуу хоолой байж чадна гэдэг чинь бол найдаж байгаа шүү. Одоо хамгийн гол нь доктор сууршилтай байгаарэ гэдэг ийм зүйлийг хэлж байна. За ерхүүтэй бол доктор сурчлалтай байгаараа их зөвлөгөө саналуудыг ерхүүтэй бас асууж ах шиг байна. За хэлж ах шиг байна. За нэг асуулт байна. Нөгөө нэг сонгуул нэр дэвшгүүл гэж байна. Би даах юм уу яах юм гэж. За одоо бол яг нэр дэвшин дэвшэхгүй гэж хэлж бий чадахгүй байна. Тэг яг одоо яг өнөөдөр бол би шийдээгүй байна. Тийм учраас яг энэ асуултанд бол би шууд хариулт өгөх боломж алах. Би даах уу яах уу гэдэг эргэлзээтэй л байгаа. Би сая нэр дэвшүүгүү гэдэг маань шийдэг байна гэж байгаа юм чинь яаж гэдэг нь шийдэгдэх вэ гэсэн үг шүү дээ тийм. За. Тэгэхээр нэвтрүүлгийн маань цаг ерөөхдөө өндөрлөж явах шиг байна. Эцэст нь уралтын талаар юу гэж боддог гэж сонсъё. Уралсан л гэхгүй л энэ л да өөрөө л намайг. Үгүй. Ерөөсөө л уралтын талаар л та өөрийнхөө бодлыг л хэл. Тэр болоо. За би бол тэр уралтын талаар нэг бодож байгаагүй. Бодож байгаа. Заавал мөн ухаан бодож яхих нь ямар хэрэгтэй. Би ер нь тэгээд ард түмнээсээ уралсан муурсан над байхгүй. Хэрэв уралсан бол штэ. Таныг уралсан гэхгүй зүгээр. Уралтын талаар. Хэрэв уралсан бол би тэр төрийн хин их хөрөн мөнгөний хулгайлж ийдсэн байх хэвээр. Хэрэв уралсан бол би алтан тушаал худалдаж авсан байх хэвээр. Хэрэв уралсан бол би тэдний хоолноос нь булааж ийдсэн байх хэвээр. Би тэгээгүй. Тийм учраас би ямар ч уралт хийгээгүй. Би зөвхөн алдаатай сонголт хийсэн. За би нэг зүйл хэле. Би яг энэ Монгол улсад би олон сайн зүйл хийсэн. Цартаач хийх болно. А гэхдээ миний одоо өөрийн амьдралдаа хийсэн тэр тусмаа одоо ард түмний нүдэн дээр улсын амьдралдаа хийсэн одоо хамгийн том гим миний амьдралдаа хийсэн хамгийн том гим нүгэл гэх юм бол маант дэлсэн явдал байж. А түүнээс биш одоо өөрөөр тий би хүн сайн сайхныг л хийж явсан үхээс биш муу мухайм хийж явсангүй. Тэгээд тэрийг тэгээд аяндаа хүний амьдралын зам өөрөө тэгээд болно үсттэй. За танд баярлалаа танд нэг нүгөө ярилцсан сайхан. Өөрөө чиг амьр болох гэж хэлсэнгүй яа боцоогоод. Үгүй үгүй ерөөсөө амьр болох гэж ингэ дайрдаг нэвтрүүлэг бас биш юм байна. Тэгвэл би танаа нэвтрүүлгийн нэрийг нэрнээс нараад яг юу гэж бодсон гэсэн чинь нөгөө гурил зураад элдээд тэгээ шараад тэгээ идчихдэг амьр гэж ойлгов. Хоолны нэвтрүүлэгтэй амьр. Яг тэр утгаараа нөгөө тохон оролцож байгааг нь маш тийм хүнд байдалд оруулах зорилготой ч гэдэг юм уу. Тэгэд ойлгоцсон байна л да бас. За. За танд баярлалаа цаашдын ажилд чинь амжилт хүсье.
Өдөгчтэй манай гамбир ток шоу нэвтрүүлэг өндөрлөлөө. Өнөөдрийн дугаар маань хүний эрхийн хуульч Чичин нарын зочны өрөөнөөс та бүхэндээ шууд дамжуулан хүрэлээ.